та бүхэнд орой амгалан алтхъя. За чухлыг шударгаар шуурхай өргөн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ Завархан аймагт энэ өдөр болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэх болно. 21 цагийн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Эхний мэдээллийг хүргэе. За газрын тухай хуульд газар эзэмших хөмжлөхийг хүссэн иргэд хэд хэдэн холбогдох албаныханд өргөдөл хүсэлтээ гаргасан байх шаардлагатай байдаг. За үүний дараагаар тодорхой хүсэлт гаргасан номер дарааллын дагуу газрыг олгодог дүрм журам манай аймагт хэрэгжиж байна. За тэгвэл холбогдох албан байгууллага болоод орон нутгийн засаг захиргааны удирдах албаны хүмүүсийн захирамжийн дагуу гэр хороололд зөвшөөрөлгүйгээр иймхүү хууль бусаар газар олгосон байж болзошгүй гэсэн нэгэн мэдээллийг аймгийн Баян өндөр сумын засаг дарга хийсэн юм а. За тэгвэл тодруулж хэлэх юм бол уртын гол багт усан давцсан 30 гаруй айл өрхийг усыг зайлуулах юм ажил хийгдэж явах хугацаанд ажлыг удаашруулж нийтийн эрх ашигын төлөөх ажил нэлээд саад учруулж исэн энэхүү газар бол нэлээдгүй асуудал дагуулсан газар байна гэдгийг бас мэдээлсэн байгаа. За усыг зайлуулах, мөн сувг шуудуу гаргах ийм ажлыг хийгдэж байхад ажлыг удаашруулсан мөн боломжит нөхцлөөр хязгаарлаж байсан нэгэн газартай холбоотой мэдээллийг хүргэхээр газар дээр нас бид мэдээ сурвалжлагыг бэлтгэсэн байгаамаа. Энэхүү мэдээллийг хүлээн авч үзнэ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд уртын гол багаас мэдээллийг хүргэж байна. За тэгэхээр уулын цас хайснаас болоод яг энэ орчмын айлууд бол усанд 70 орчим айл бол усанд автдаг гэж байгаа. Тэгэхээр аймаг орон нутгаас энэхүү айлуудыг усанд автсан байдлаас салгаж бас зохион байгуулалтын арга хэмжээ авсны үндснээр энд бол ийм үерийн 70 сувг татахаар ийм ажлуудыг бол хийсэн. Мэдээж Эрдэнэ төлөвлөрийн техник тоног төхөөрөмжийн тусламжтайгаар бас ажлуудыг хийсэн байгаа. За тэгэхээр яг та бүхний харж байгаа ажил яг энэ уулын цас хайлаад энэ хэсэг айлууд бол усанд автдаг гэж 5 гудмын 30 гаруй айл. За мөн дамжин өнгөрдөг айлтайгаа нийтдээ 70 орчим айл бол энэхүү энэ 70 хийснээр усанд автах аюулаасаас ангижрах юмаа гэсэн мэдээлэл өгч байгаа. За ер нь цаашдаа ч гэсэн долооны үйлрэл ирж байгаа учраас цас бороо орсны улмаас энэхүү айлуудаас энэ сувг шуудаг татснаар бол усанд автах эрсдлээс өөрчлөн сэргийлэгдэж байгаа юм. За мөн цаашдаа энэхүү татсан энэ сувгт бол бетон цотгох юм ажлыг бас хийн гинэ. За мөн энэхүү ажлыг хийх хооронд бас газар олголттой холбоотой зарим нэг маргаанууд гарсан байгаа. Тэгэхээр энэхүү мэдээллийг бас Баян өндөр сумын газрын даамлаас бас мэдээлэл өгөх болно. За яг өнөөдөр бол аймгийн засаг даргын шуурхай хуралдаан дээр бол ярьж ирсэн. Тэгэхээр яг энэ хэсэгт бол газрыг бас хууль бусаар олгосон. За мэдээ шууд аймгийн засаг даргын захирамжийн дагуу олгосон. Баян өндөр сумд ямар нэгэн газар хүссэн өргөдөл байхгүй шатны арга хэмжээ албан тушаалтныг алгасаад ийм олгосон юм байдал байсан гэж. За зарим хэсэг хүмүүс бол энэ газрын 8 байж болцсохгүй гэсэн мэдээллийг ч өгч байгаа юм. За тэгвэл яг холбогдох мэргэжлийн байгууллагын газрын даамлаас мэдээллийг хүргэе. Сайн байна уу? За тэгэхээр яг энэ хэсэгт бол ерөнхийдөө 5-6 гудамжийн 30 дамжин өнгөрөх айлуудтайгаа нийлээд 70 айл бол усанд автах аюулаас энэхүү 70 татснараас сэргийлэгдээд байна л да, тийм ээ. Тэгэхээр яг газартай холбоотой зарим нэг маргаанууд гарсан гэдэг байгаа. Энэ талаар та бас мэдээлэл өгч. За тухайн иргэн маань газар хүсэхдээ газар хүссэн гар өргөдлийг бол сумын засаг даргад бол гаргаж өгдөг. Сумын засаг даргын газар хүссэн өргөдлийн дагуу сумын засаг даргын захирамж шийдвэр гаргадаг. Тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд батлагдсан газраас манах тухайн иргэдтэй бол гэрүүлийн хэрэгцээний зорилттой газрыг нь бол олгодог байгаа. Үүн дээр газрын даамлаас бол газар эзэмших төр акт буюу газар эзэмших гэрээ гардаг байгаа. Гэрээ гэрчлэгээ гардаг. Үүний дараа эзэмшиж хашааны газраа өмжилж авахыг хүссэн өргөдлөө өгдөг. Ингэснээр аймгийн засаг даргын захирамж шийдвэрээр газар өмжилж авдаг байгаа. Тэгэхээр энэ уулын цас айлж байгаатай холбогдуулан шар усны үерт автж байгаа айлууд бол бас ерөнхийдөө бас ийм 70 шуудуухах ажилд манай байгууллагт бол бас хамтран ажиллана уу, хамтран ажиллаарай гэж хэлмээрэн зөвшөөрлгүй хамтран ажиллах шаардлагатай зөвхөн нэг айлын эрх ашигаас болоод 30
30-40 айл ингээд одоо үерт автах магадлал өндөртэй. Зөвшөөрөлтөө та өнөөдөр газрын зөвшөөрөлтөө байж аж болно, эзэмшиж байгаа өмчилж байгаа байж аж болно. Үнэхээр тийм үер ус шүү одоо ингээд ордог байх юм бол таны газар өөр газар шилжүүлэн зааж өгөх боломжтой. Үргэлжлүүлэн бас Баян өндөр сумын засаг даргаас бас мэдээлэл хийснийхэн дагуу яг тайлбар мэдээллийг авах гэж байна. Шалгах явцад яг ямар зөрчил илэрсэн талаарх мэдээллийг хүргэх болно. Уулын цас хайлсантай холбоотойгоор шар ус мэдээж бууж айл өрхөд усан давцаа энэ үүднээс бас урьдчилан сэргийлэх чиглэлээр өнөөдрийн бас энэ 70 сувг шуудаа гаргаад ин тийм ээ. Тэгэхээр бас зарим нэг хүндрэлтэй талууд байсан гэж мэдээж хувийн өмчөд халдах эсвэл хашаа ороог татхаас эхлээд айл өрхөд бас нилээдгүй бухимдлыг илэрхийлсэн гэсэн л дээ. Та энэ талаар тэгэхээр энэ үйл манад нутаг дэвсгэрт нэлийн их хэмжээний зузаан цаас буусан. Тэр цаас хайлж байгалийнхаа голдрлогын дагуу ус орсон. Тэгэхээр яг энэ уртын гол багийн энд бол яг энэ Эрдэнэгийн дэслэн бүрэн бүсдийн хэсэг энэ хавтадын талын бүх цаас үндсэндээ хайлж энэ лөө орж ирж байгаа. Тэгэхээр уртын голын нэг 30 гаруй айл өрхөөдийг хашаал бол ус дүүрч орох ийм юмнууд болсон. Тэгэхээр тэр айлуудыг урдсан сэргийлэхэд бол бид бүхэн шороод авч далан босгох хамгаалах арга хэмжээ. Дороо бол мэн хамгаалаа дээрээс орж иж байгаа их усүрийн усын зайлуулах голдрлогын өөрчлөх асуудал байсан. Голдрлогын өөрчлөхийн тулд Эрдэнэ үйлдвэрлэлөө техник хүсч бульдозер экскаватор бол удаа дараа ирсэн. Харамсалтай газар нэгдгүүл төлдөө байсан учраас экскаватор явах боломж байхгүй. Хоёрдугаарт яг энэ бидний харж байгаа газар долгор сүрэнгийн гав их залуугийн өмчлөлийн газар таарч энэ доорч маш олон айл өрхөөд усан давтаад байна. Энтэй уйлдуулаад та хашаагаа татчихаач. Энэгээр чинь сувг гаргаадах яа. Усны голдрлогыг өөрчлөөдгий. Тэгэхээр одоо би ажилтаа байна. Миний өмчийг эвлүүл шүүхтэн гэдэг. Өөдөөс сүрдүүлээд энэ нөгөө нийтлэг эрх ашигыг бодохгүй зөвхөн хувийнхаа эрх ашигыг бодсон юм үзэгдэл гарсан. Тэгээд төрийн байгууллагууд бас хамтарч ирж долгор сүрэнгийн гавыг сөгдөн өргөжөөж энэ хашаагийн тодорхой хэмжээгээр татуулах тийм бүр хилцээр хийж дараагаар нь энд нөхөн сэргээлтгээд буцаж татаж өгье гэдэг юм байдлыг үүсгэж авсан. Тэгээд судлаад байсан чинь гавыг өмчилж авсан газар нь бол сумын засаг даргад хандаж өргөдөл өчөж байгаагүй түр актаар хүлээж авсан олгосон акт байхгүй сумын засаг даргын өмчлөх эзэмшүүлэх захирамж нь гараагүй байхад аймагаас захирамж гаргуулаад дараагийн нэр шилжүүлсний үйл процедур болсон байсан. Яг бол 18 оны манай орон нутгийн төсөв бол нэг 8 тэрбум төгрөг хуваасан. 8 тэрбум төгрөнд бол энэ бол орж амжаагүй байсан. Улсын аюулгүй байдал, аюулгүй комислөө бол бид нэр нийт гэр хорооллын сувг шуудууг татах чиглэлээр 22 тэрбум төгрөг 44.3 км өөрийн сувг экосын зургийг бол явуулсан. Тэгээ энэ жил бол одоо ахаад энэ 100 адар бороо байгалийн давтчгүй хүчин зүйлд давтчих магадгүй гэдэг үднээс одоо бол аймгийн засаг дарга хууль зэрэгцүү газрын харилцаа хот байгуулдаг хүмүүст бол даалгавар өгүүлж тэр хүмүүсийн судалжийн зураг төсвийг хийлгүүлээд 19 оны хөрөнгө оруулалтаас урдсан байдлаар одоо концепцийн хэлбэрээр энэ жилийг хийж хэрэгжүүлэх гэж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзүүч та бүхэнд уртын гол багаас авсан мэдээллийг хүргэлээ. За мэдээж бас байгалийн нөхцөл байдалд мэдээж айл өрхүүд бас нийтийн эрх ашигын төлөө санаачлагтай оролцож ямар нэгэн байдлаар орон нутгаас хэрэгжүүлж байгаа ажилд бас одоо уриалгах хандгаж оролцох нь зүйтэй юм а гэсэн үднээс бид энэ хүү мэдээллийг хүргэлээ. Харин дараагийн мэдээлэл дээрх асуудалтай холбоотойгоор үргэлжлэн хүрэх болно. За аймгийн засаг даргын шуурхай хуралдаан дээр одоо газар эзэмших бүрдэл хэсгүүдийг газрын харилцаа барилгах хот байгуулалтын газраас за архиваас одоо бүх материалыг гаргаж аймгийн хууль эрхцэн хэлтээс одоо актаар хүлээлгэж өгнө. Ингэснээр бас шалгуулах нөхцөл боломж бүрдэнэ. За мөн уртын гол багийн Баян талын тус газрыг 2013 онд одоо гэр бүлийн хэрэгцээнд эзэмшиж байсан бол 2015 онд өмчилсөн байгаа нь одоо яг хуулийн дагуу юу гэдэг нь одоо анхаарлын гол сэдв болоод байгаа учраас энэ талаар одоо цаашид дараагийн удаас мэдээлэл хийх болно гэсэн мэдээллийг хийсэн байгаа. Тиймээс одоо аймгийн засаг даргын шуурхай хуралдаан дээр бас яг ямар асуудал яригдсан талаарх мэдээллийг одоо хүргье. Тэгэхээр тухайн газар нь 2013 онд иргэнд гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар өмчлөгдөөд за 15 онд одоо яг өмчилж авсан иргэнд шилжиж өгсөн ийм газар байсан. За тухайн иргэнтэй уулзалтад өмчлийн газраас газар шуудууд татах газар төх боломжгүй гэдэг асуудлыг өмнө хэлээ явсан гэдэг мэдээлэлтэй байсан. За бид Баян өндөр сумын одоо засаг даргын захирамж гарч
эзэмших эрх нь үүсээгүй байхад өмчлөлийн хэлбэрт оруулдаг нь болохгүй үстэй. Хуулиараа. Тэгэхээр наадхаа ажил хэргийн журмаар ярилцаад бич өрөнтийн бүрдэл байхгүй бол яагаад өмчлүүлэх асуудал гаргасан тэр холбогдох хүмүүсийн тодорхой болгоод арга хэмжээ авч одоо өчмөг болгож болно шүү дээ. Тэгэхээр өмчлөж авахын тулд хуулиараа бүрдүүлэх баримтын жагсаалт хийж бүрдэлгэж байгаа. Тэгэхээр энэ шаардлагаас уг асуудал дээр бид нэр эргээд бас тодорхой танилцуулна. За альва газар эзэмших эрх нь үүсээгүй байхад за газрыг өмчилсөн бол түүнийг хууль бус гэж үзнэ. За тиймээс маргаантай газрыг сайтар шалгаж за хэрвээ дүрм журмаас гадуур бол холбогдох албаных нэг тодруулж хуулийн дагуу хариуцлага тооцож шаардлагатай тохиолдолд тухайн газрын зөвшөөрлийг цуцалж олно гэдгийг аймгийн засаг дарга энэ үеэр мөн анхааруулсан юм а. За ер нь манай аймгийн тухайд газар нутаг бага хүн амын нэгтгэршил их за үүнтэй холбоотойгоор Баян Өндөрсөм 2018 онд шинээр гэр бүлийн хэрэгцээний зориултаар газар хүссэн өргөдөл авахгүй гэдгээ мэдгдсэн байгаа. За энэ жилийн тухайд 2012 оны газар өмчлөх хүсэлт гаргасан 5600 гаруй иргэний өргөдлөөс 1001-ээс 1300 хүртэлх дугаар бүхий өргөдөлд одоо санал хүсэлт одоо гаргасан иргэдэд газар олгох энэ асуудлыг шийдвэрлэн одоо тасдах болно гэдгээ мэдгдсэн байгаа юм а. За дараагийн мэдээллийг хүргэе. За нийтийн бие засах газрыг 2015 онд за орон нутгийн төсвийн 120 орчим сая төгрөгөөр барьсан. За гэсэн чинь энэ хоёр газар ажилтгүй гэх гомдол иргэдээс их ирсээр байна. За тэгвэл энэ талаар бид хот өгчүүлэх газраас мэдээ сурвалжлагыг бас авсан юм а. За өнөөдрийн байдлаар Орхон аймагт үйлчлэгээний төв болоод Хангард спорт комплексийн урд талд хоёр нийтийн бие засах газар үйл ажиллагаа явуулж байна. За эдгээрийн урсгал зардлын тодорхой хувийг орон нутгийн төсвөөс санхүүжилдэгч за ажиллахгүй байх тохиолдол их байгаа юм а. 2015 онд аймаг орон нутгийн төсвөөс 120 гаруй сая төгрөгөөр хоёр газар нийтийн бие засах газрыг нээн ажилуулсан байдаг. За энийг бол хот өгчүүлэх газар эзэмшилд авч явцын үйл ажиллагааг нь хариуцж явахаар тусгасан байдаг. Жилдээ 5 орчим сая төгрөгийг нийтийн бие засах газрын урсгал цагдалд орон нутгийн төсвөөс төсөвлөж өгдөг. За энэ мөнгийг хариуцах болоод за цэвэрлэгээний ажил зартуулна хэмээн тусгасан байдаг. За гэтэл иргэдийн зүгээс яг энэ нийтийн бие засах газар одоо ажилдгүй гэсэн гомдлыг байнга тавьдаг. За орон нутгийн төсвөөс бас урсгал зардалтаа 5 орчим сая төгрөг одоо зарцуулахаар тусгуулчихсан хэрнээ бие засах газар нь ажиллахгүй байна гэсэн гомдлыг бол нилээдгүй тавьдаг. За тиймээс бид яг одоо нийтийн бие засах газарт ирэхэд Хангард спорт ордны хажууд байрлах нийтийн бие засах газар ажиллахгүй цоожтой байсан юм. Үйлчлүүлэгч нь үйлчлүүлэх гэж хүн ирсэн тохиолдолд хоёр давхраасаа бууж тухайн газрыг онгойлгох үйлчлэгээ үзүүлж байсан. Тиймээс бид түүнээс яагаад ажиллахгүй байгааг тодруулсан юм. Тэгэл заримдаа заримдаа ажиллаж чадахгүй тэгэл хүн орохдоо орно орохгүй таахгүй шүү дээ. Өнөөдөр хичнээн хүн байр. Ойрцоо бага шүү дээ. Энэ талд нөгөө жорлон байдаг, ийшээ жорлон байдаг учраас ингээд нэг хөнгөө. Тэгээ бид нөгөө ажлын завсар онгойлгоод болохоор нэг тэр болгоо онгойлгож чаддаг шүү дээ. Яг нөгөө байнга энэ нойлог онгорхоо байлгана гэдэг нь та нарын ажил бас алдагдах уу? Тэгээ шүү дээ. Алдагдсан шүү дээ. Тоо цэвэрлэн гадаатайгаа нөгөө цэвэрлэгээ мэлгээ хийх гэж гүгөө явчихна. Нөгөө тэгээ түгжэл байгаад энэ чинь ингээд байнга байна гэж байхгүй шүү дээ. Тэгээ цэвэрлэгээгээ л урд тавьдгаа цэвэрлэл явчихна. Тэгээд ороо өрөөгөө цэвэрлэн өрөө мөрөөгөө цэвэрлэн минийгээ цэвэрлэн тэгж ингэж итэл тэгэл нөгөө явах цаг нэг нь болчихдог шүү дээ. Би нэр бол ажил ихтэй. Үгүй тийм байхгүй шүү дээ. Нэг л хүн нэр өглөө ороо илрээд тэгэл нөгөөдөл би болохоор ингээ уртгаа цэвэрлэн хойдгаа цэвэрлэндээ өглөө орж ирээд ингээ цэвэрлэгээ авчихна. Тэгээд тэр хоорондоо төгччихнэ. Тэгээд хүн ирүүл нэг онгойлгож өгнө. Таны яг үүрэг ажил юуны үүрэг оройл нь яг юу юм? Тэг нь өөртөө хариуцсан шүү дээ. Бид нэр өөрсдөө ингээ цэвэрлээл явчих шүү дээ. Өөрөө цэвэрлэндээд сайн 0 мөлө бүгдийг цэвэрлэнэ. Тэгээ гаднах урд хойдхоо цэвэрлэнэ. Талбаануудаа одоо энэ талбай малбаг ингээ бүгдийг цэвэрлэнэ. Тэгэхээр чинь бид нөгөө заавч үлээх гарддаг байхгүй. Би ч одоо энэ чинь сахуулаа тэр одоо энэ шом биш дээ. Тэр хүртэл цэвэрлдэг шүү дээ. Тэгээд энэ артгаа цэвэрлэнэ. Өдөр болгон та хариуцдаг гэсэн үг эсвэл ээжэлдэг. Өө би одоо энэ ингээл бүгдийн энэ урдхаа бүгдийг хариуцлаа. Цэвэрлэж шүү дээ. Тэг өөрөөс ngасан манайхан ч бүгдээрээ л тийм талбацсан шүү дээ. Бүгдээрээ аймаар энэ ажил айгу хүнд шүү дээ манай ажилчид. Дээд давхарт нэг ажилчтай амар хөр байдаг шүү дээ. Энд байрлалдаг хичнээн ажилчид байдаг. Энд чинь 40 ажилтнаа шүү дээ. Амар хөр. Өдөр цанаха цагаа хоолоо идчихэл тэгэл амралтаараа жоохон амарсан. Тэгэл ажилтаагаар авчих. Тэгэл талбар ажил дээр хийгээл явчихна. Тэгээ байнга ингээд энэ дээр ингээд сууж чаддаг. Одоо азаатаа цэвэрлэгээ өдөрт хэдэн удаа хийдэг юм бэ? Өдөрт өглөө ирээл 12 хүртэл хийн. Бүцгэлөө өдөрт хийхгүй өдөр болгон хийж амралтгүй юусэн. Байнга өглөө ороо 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 хүртэл 5 6 хүртэл цэвэрлэгээ хийчихэл орчих.
CD0 маань өнөөдөр Баян өндөр сум иргэдийн төлөөлөлтийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар ажиллах журам гэсэн байгаа. Тэгэхээр CD0 маань нэг хүний ороход бол 200 төгрөг өглөө 9 цагаас ороод 7 цаг хүртэл ажиллахаар өдөр 1 цагийн цайнуудтайгаар ажиллаж байгаа. Тэгэхээр хэдийгээр энэ нойлын асуудал Орхон аймгийн хэмжээнд шийдсэн боловч дагаад хүний нөөцийн бодлого шийдэгдээгүй. Энэ болохоор манайхаас одоо нэг замталтай үйлчлэгчээ бол одоо CD0 дээрээс нь одоо ажлын байрныхаа бас давхар цэвэрлэгийг хариуцсан явж байгаа. Тэгэхээр бол одоо энд бол CD0 бол ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол хүний орлого орж байгаа хүний гарц бол өдөр сайндаа 20 хүртэл хүн л ордог. Ийм үйлчлэгчтэй ийм газар баригдсан байдаг. Тэгэхээр CD0-ыг цааш барихтаа болохоор хүний урсгалтай хүний хөдөлгөөхтэй газар одоо Орхон аймгийн хэмжээнд CD0 байх шаардлага байна. Жишээлбэл одоо худалдааны гудамж, захын ойролцоо, хүнсний зах, дээрээс нь барилгачид бол CD0 хэрэгтэй. Иймээс хотгочлох байгалийн газар нь бол одоо байгаль орчин ногоо хөгжлийн яамд, ногоо хөгжлийн хөтөлбөр хийдэг байгаль орчны яамд бол одоо манайх CD0 барихт санал өгсөн. Тэгэхээр бид хүм одоо бид нар хотгочлох байгалийн хэмжээнд яаж ажиллаж байгаа вэ гэхээр барилгачин буюу одоо нийтдээ хотын аймгийн хэмжээнд 3 газар CD0 байгуулгын зүйтэй юм а гэдэг энэ байгаль орчны хөгжлийн яамд төсөл хөрвүүлж байгаа. Тэгээ энэ бол олон улсын төсөл одоо шалгараад одоо хэрэгжих хэсэг нь сайн мэдэхгүй байна. Тэгэхээр одоо Баян өндөр сумын засаг дарга ганц их дарга бол CD0-ийн талаар бас төлөвлөлт хийгээд хөгжлийн бодлогыг эзлэхгүйгээд бол явж байгаа юм билээ. Тэгэхээр хаана энэ бол одоо тулгамцаас болоод одоо төлөвлөлтөнд хөгжлийн төлөвлөлтөнд ороо явж байгаа аймгийн хэмжээнд л. Гэтэ одоо бол мэдээ CD0-тай холбоотойгоор боловсон өвчин хүний нөөц асуудал шийдвэрлэх хэцүү шүү дээ. Тэгэхээр жилийн төсвүүдээр ороо явдаг болохоор манайх бол одоо боловсон өвчин бол Орхон аймаг хотгочлох газар өөрөө шийдээ явцсан. Тэгэхээр цаашдаа нэмэгдэхээр одоо энийг давхар боловсон өвчин хүний нөөцийг бас шийдээ явах нь зүг л дөө. Тэрийг яаж тааж байгаа? Урсгал дардал дээр 8 гэрэг дурал 50 тавьдагцсан байдаг. 5 сая 400 мянган цаас урсгалсан. Одоо нөө жилийнх нь урсгал засвар дээрээс нь нэг одоо бодистэй цэвэрлэгээний бодисхийн мөнгө 5 сая 400 амир өдөр батлаад одоо бүгдсэн байдаг. Тэгэхээр хотгочлол байгууллага өөрөө төрийн байгууллага учраас CD0 ажиллагаа өдөртөн боловсролыг авч явж байгаа. Дөнгөж сая бол хотгочлол газрын дарга оюун баярын яриаг хүргэлээ. За тэрээр нийтийн бизнес газрыг бол дахиж 3 газар шинээр байрлуулах нь зүйтэй гэдгийг бол хэлж байна. За гэтэл яг Орхон аймагт өнөөдөр 2 нийтийн бизнес газар байна. За эдгээр маань мэдээж одоо хүний урсгалаас хамаарат өдөртөө 2-оос 3 хүн үйлчлүүлж байгаа учраас өөрсдийнхөө орлогоор үйл ажиллагаагаа дагаад явах хэмжээний одоо орлоготой биш байгаа учраас 3-ыг одоо нэмж байгуулгын гэдэг нь эдийн засгийн хувьд алдагдaltaй. За бид яг одоо бичил худалдааны төвийн хажуулалт зогсож байна. За өөрөөр хэлбэл одоо нэг байгуулсан нийтийн бизнес газраас 500 м-ийн радиус дотор байна гэж бол хэлж болно. За энэ хавьд бол ил задгаа бийдсэн, хүн долон хөнгөнөөр бийдсэн одоо байдал бол одоо маш их байна. За энэ бол мэдээж иргэдийн одоо хотын соёл өөрсдөө ухамсартай холбоотой хоёрдугаар одоо хавар болж байгаатай холбоотойгоор халдварт өвчин мэдээж тархах эрсдлийг бол үүсгдэг. За тиймээс иргэд өөрсдөө бас ухамсартай байж за ялангуяа иймэрхүү олон үеийн газар аж ахуйн нэгж байгууллагын хажууд хүн долон хөнгөнөөр бийцэхгүй за зориултын бас аймаг орон нутгаас тодорхой төсөв хөрөнгө байгуулан баталсан одоо нийтийн бизнес газраар үйлчлүүлж хэвших хотын соёлд суралцах шаардлага байна. За нөгөөтэйгөр нийтийн бизнес газар нь өөрөө 18 цаг хүртэл ажилладаг. За аж ахуйн нэгж байгууллагын тухайд 0-оор бол иргэд үйлчлүүлдэг. За аж ахуйн нэгж байгууллага хаагдсны дараагаар нийтийн бизнес газраар үйлчлүүлэх гэхэд нийтийн бизнес газар өөрөө хаагдсан 18 цагаас хаацсан байдаг учраас иргэд бас тухайн нийтийн бизнес газраар үйлчлүүлж чадахгүй байх нөхцөл бодог байна. Оргилын мэдээллийн хөтөлбөртэй хамттайгаа үзэж та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийн мэдээллийг хүлээн авч үзнэ. За орон сууцны ховшлогдсон байрны засварыг нэг удаа төрхийж түүнээс хойшхыг иргэд сууцмжлагчдын холбоодоор одоо тохирон хандаж засварлуулах боломжтой байдаг. За гэсэн ч энэ талаар иргэд тэр бүр мэдэхгүй тул за тусаал гойжих хай тухтай амьдрах боломж нь хязгаарлагдаж эхлэхэд за төрийн байгууллагууд руу ихээр хандах болоод байгаа юм а. Энэхүү мэдээллийг сэтгүүлч ганц олмон бэлтгэсэн байна. За тэгэхээр орон сууцны байрны дээвэртэй холбоотой одоо асуудал бол сүүлийн үед ялангуяа хавраад болж сайлж эхлэлтэй холбоотойгоор иргэдийн дунд тулгамдаад байна л да. За үүнтэй холбоотойгоор өнгөрсөн жилүүдэд бас ямар засварын ажлууд орсон. 2018 онд гол нь бас аль дээвэр засварт орохоор байгаа вэ гэсэн одоо иргэд бол нилээдгүй байна. Тэгэхээр 2018 онд орон нутгийн төсвөөс болон одоо улсын төсвөөс юм уу те нэг удаа бас дээвэр засварладаг яг энэ багцсан ямар байрнууд байгаа вэ? Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг өгөөч. Аймгийн хэмжээнд байгаа хүч орон сууцны 367 блок дээврийн жагсаалт ингэ байж байна. Тэгээ энэ би микрээр нь хилээд явчихсан тийм ээ. Нэгдүгээр микроос эхлээд за нэгдүгээр микрийн Баян зэст сууцмжлагчтай холбоон дээр 6 дугаар байрны 2 5 дугаар блокийн дээврийн засвар хийгдэнэ. Болор орон сууцмжлагчтай холбооны за 12 дугаар байрны 2 дугаар блок дээр засварын ажил хийгдэнэ. 2-ын А-гийн 1
2-ын 5-ын 2 гэсэн 2 блок тээврийн засвар. Цагаан шуу утсан хөхтөр 2-ын 11-ийн Б-гийн 2 дугаар блокийн тээвэр байгаа. Шинэ өргөө сууц өмсгчтэй холбоон дээр 3-12-ийн 5 дугаар блок, 13-ийн 3 дугаар блокийн тээвэр. За уурхаачин сууц өмсгчтэй холбоон дээр энэ 16-гийн 1 блок одоо очсон байгаа асуудал шийдэгдээгүй байна. 4-р микрийн тулга дөрөв сууц өмсгчтэй холбооны 5-р байрны 3, 6-р байрны 1-р блок, 9-р сууц өмсгчтэй холбоонд 4-18-р байрны 1-р блок. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар гээгдэх 16 блок тээвэр бол зөвхөн 5-р микрт хийгдэхэр байгаа. Энд золбоо сууц өмсгчтэй холбооны 5-ийн 1-ийн 6, 5-ийн 2-ийн 1, 5-ийн 4-ийн 1-р блок. 10 дээр нэмэх 11 сууц өмсгчтэй холбоонд 10-р байрны 1, 3-р блок, 11-р байрны 1, 2-р блок, 11-р байрны 6-р блок, 12-р байрны 2, 3-р блок, 14-р байрны 1-р блок, 15-р байрны 3-р блок, 15-р байрны 5-р блок, 41-р байрны 1, 2-р блок. Гэт үндсэндээ хийгдэнэ. Эндээс ундрам сууц өмсгчтэй холбоонд 18-р байрны 3-р блок. Гэт ингээд нийт 16 блок тээвэр байгаа. За заашлбал 6-р микрт 6-гийн 15-р байрны 4-р блок, 16-р байрны 1-р блок, Дэнжийн 1-р байрны 1-р блок, 3-р байрны 1-р блок. Гэт хуучин огт хийгдээгүй дээврүүдийг бид ингээд одоо түүгээд хийвэл бас ер нь нэлээд багасах боломжтой байгаа. Гэхдээ энд одоо жишээлбэл дэнж дээр гэхтэл 12 онд Секунд жун хийсэн компани дээврийн одоо засвар одоо энэ донд дахиад хийгдэж байх жишээ нь тийм ээ. Хоёулаа одоо Секунд жун компани хийсэн дээвэр байна. Гэт давтан хийгдэж байгаа дээврүүд бол мэлсэр бий. 2018 онд за улсын төсвөөс 16 блок дээврийн засвар, орон нутгийн төсвөөс 14 блок дээврийн засварын ажил хийгдэнэ. За энэ дээр бас аймгийн засаг даргын аварын сангаас зардал мөнгө нь гараад 10 блок дээврийн засварын ажил хийгдэнэ гэсэн. Хувьчлагдсан орон сууцны дээвэр засварын ажлыг нэг удаа төрөөс санхүүжүүлж хийн гэж бол хуулиндаа заасан байдаг. За тэгвэл өмнө нь яг дээвэр засварын ажил хийгдсэн гэдэг шалтгаанаар энэ онд болоод өмнөх онуудад дээврийн засварын ажлаас хасагдсан хэдэн газрууд байна. За бид яг одоо 3-12 дугаар байрны 14 дугаар арцны 2 давхар зогсож байна. За 2 давхартаа л гэхэд дээрээсээ 4, 5, 4, 3, 2 давхар хүртэл нэлээд одоо тусаал ус нэвтсэн байгааг бол үзэгчд маань харж байгаа. Энэ мэдээж бол дотор орчин сууж байгаа иргэд олон нийтийн одоо амгалан тавин байдал орчинд амьдрах эрхийг нь зөрчиж байна. За мэдээж одоо ус нэвчин гэдэг нь бол тухайн газар чийг их байна. Чийг ихтэй байна гэдэг нь мөөгөн зүр үүсгэх мэдчлэн эрүүл мэндийн хувьд маш олон төрлийн сүрэг үр дагаврууд гарах эрсдэлтэй байдаг. Угаасаа ингэж гождог. Цаас хайлахтай зэрэг л одоо урсж байна л да. 100 бас ирэн бороо мороо орохоор урддаг байсан. Тэгээд мэдлэн засвар хийж нэгээд арай ч үд гайх байсан байхгүй юу. Тэгээд одоо яг өнөө жил бол цаас хайлснаас болж л одоо ингэж орж ирж байна. Тэгээд ер нь сөөхт хилээл идэг л да. Тэгээд энийх олон жил болж байгаа юм. Тэгээд ирээсээ засагдахгүй л одоо тэгээд засан дээр одоо юу яасан тэгээд нийтлэн бол бороо ороход бороо гайх байсан. Тэгээд ирээсээ байхгүй. Ирээсээ дутуу засаад идэг юм уу? Одоо хаана байдгийг ирээс ойлгохгүй. Одоо бүр сүлд нь ингээд ивсдэг болчихсон шүү дээ. Одоо яах юм бэ? Дандаа ирээл яриалгүйгээд авах хэцүү. Тэгээд сүлд чирээд одоо зүгээр тэгээд юм хийдгээ болсон шүү дээ. Танаач одоо 2 давхар. Манайх ч одоо 2 давхар. Энд чинь дээшээ 4 давхар шууд доош ингэж орж ирж байгаа байхгүй. Бус дээшээ бол бүр л амар. Амар л байгаа. Энд чинь 2 давхар юм байгаа юм чинь. Ер нь яг бүтэн энэ дээвэр засвар хэдэн онд орж ив та ер нь би өстой мэдхгүй байна юм. Энэ одоо ер нь л хайрцан өнгөр хүмүүс ер нь их удаж байгаа юм. Ус хуучдаг асуудал бол ер нь. Танах яг энэ байранд ороод хэр удаа? Манайх энэ чинь бараг 10 жил болчихсон шүү дээ. Тэгээд нэг эхний 2-3 жил бол гайхуу байжсэн. Тэгээд одоо ерөөсөө банк ингээл гооччихдээ. Тэг ямар ч засвар хийх одоо ерөөсөө ямар ч боломж байхгүй шүү дээ. Одоо сая та нарт нүдэрэ харлаа тий. Одоо тэгээд хийгээд ямар ч нэмэр байхгүй. Одоо ингээл дандаа усыг гэл үнэртэй л одоо банк чигэн дунд. Энэ мэдээ тэгээд мэдээж эрүүл мэндийн хувьд энэ чинь сайхан байхгүй шүү дээ. Хаалга цонхоод байнга өдөр шөнөгүй онгойлгоччил юм байгаа болохоос одоо хүн ороод ирэхэд чинь бас имгүй л ах үсттэй мөн хүнэртэй. Энэ жил нэмэгдэж гэнэ үү? Энэ жил ингэж гэнэ үү? Өөг 2-3 жил дараа л ингэж байгаа. Энэ цаар нарыг гайгүй. Үгүй энийг орохгүй тонцсохгүй. Түгс тонцсоо тоггүй шүү дээ гэж байна. Ямар ч тоггүй.
Өнгөрсөн жил болохоор. Өнгөрсөн жил бүр тоггүй болчих. Энэ 2-3 жил. Тийм. Цахилгааны хувцастай ойрлоо болохоор. Тийм. Тэгээд энэ дээд усан хат дуусч юм. Тэгэхээр энэ тогтоол. Ингэж голдох энэ өсөл. Тэгэхээр тогтсраа гэдэг. Сая нөгөө гадаа болохоор минь өнөөдөр энэ жил сая шинэ яасан усны юм гэдэг үстэй. Тийм. Энэ юу зааснаа. Анаа бол нодлон жил их үед сая л ширэг болж байгаа усны юм гэдэг нь тийшээ заагаад. Тийм. Шинэ болж байгаа. Шинэ бас 20 жил болчихсон юм уу? Тийм танаа яг одоо энэ хариуцж байгаа 3 байранд тусаал гоожж байгаа. Тэгээд дээврээсээ тусаал гоожж байгаа хідэн газар. Одоо энэ 3.12 дээр бол ороогүй ганцхан блок л үлдсэн. Бусд нь бол 10 оноос эхлээл ингэж ороод одоо энэ ороог үлдсэн 9 дугаар блок, энэ 5 дугаар блок нь 9 дугаар орсон. Энэ жилийн энэ аймгийн наварын төсөв тусгагдсан байгаа орох гээд. Бас энэ 14 дугаар орсон байгаа. Бас 10 он тэр БМХ гэдэг компани хийсэн. Бас тендер хийгдсэн. Тэгэл ерөөсөө хийгдснээр 13 оноос эхэлж гоожвол одоо хүртэл тэгэл хэсэгчил чигээл нэмэргүүл байгаа. Бас тэгэл зургийг аваад айлуудаас нь бүхэл орсон зураг тэгээ хэсэгчилжээд болгол хэсэгчилж идэх нэмэргүү тэгэл бас хөсөлт уламжилсан тэгээд юу болох юм байгаа. За манайх 3 дугаар хорооллын 2-3 дугаар байрны энэ бол 74-75 онд ашиглалтанд орсон байгаа. Тэгээд 2007 онд бол шинжүү компани 1-р болог 2 байрны 1-р блокийн дээврийг хийсэн. Тэгээд одоо өнөөдрийн байдлаар энэ 3-р дэгэтэйгийн 2007 онд хийсэн дээврээс маш их хэмжээний одоо ус орж саяын цаснаар бол тэнд байгаа 7-8 айлууд бол ер нь хүндхэн байдалтай байлаа. Аймаг орон нутгад одоо хандаж хэлэхэд энэ манай энэ нодлонгоос хойш баг сумын хэмжээнд л энэ маш их хэмжээний ус ороод энэ асуудал тавигдаад байсан. Гэвч одоо энэ аварын байдалтай буюу энэ 2018 оны төсөвт одоо суугдаагүй байгаа энэ дээвэр. Тэгэхээр одоо бид нар энэ оршин суугчид нэгэн дээр нь болохоор одоо 187-8 өрх байдаг, нэгэн дээр нь 65 өрх байдаг. Энэ айлууд одоо энэ жилийн хувьд бол усан бороо ороход хүндхэн байдалтай л байна. Тэгээ зарим нэгэн айлууд нь одоо хөгж мөгөн зүр үүссэн. Одоо дээр нь байгаа тэр бяцлаглалын газар бол одоо нүүж өөр газар орно, хөгж мөгөн зүр үүссэн гэд маш хүнд байгаа. Энэ төр бас орон нутаг бас анхаараач. Урд нь манай анхны одоо 10 блок дээр дээвэр хийж өгч аймаг орон нутгийн хөрөнгөөр хийж өгсөн талархалтай байдаг. Гэвч одоо зарим нэг хийгдээгүй юм дээр бол бас дэмжлэг хүсгээс өөр арга алгаа. Энэ ховчлогдсноос хойш хийгдсэн дээврүүд дээр дахиж нэг анхаарал хандуулахгүй. Одоо бид ховчилж аваад энэ чинь байраа 20 жил болж штэ. Тэгээ 20 жил болж байгаа зарим блок дээврийн 2-3 засаад өгцөн. Тэгэл гоочхоор төрлөө хандаад идэг. Иргэд маань энэ яг одоо иргэний хувийн орон сууцны дээвэр гэдгийг л маш сайн ойлгох хэрэгтэй. Хэдийгээр нийтийн эзэмшлийн одоо нийтийн зорилттой орон сууцсан ч гэсэн нэг дээвэр доор одоо нэг 29-оос 24-өөс 29 айл амьдардаг. Тэгэхээр энэ айлууд маань одоо нэгдээд нийлээд цаашдаа дээврийнхээ засварыг одоо энэ сууц өмцөгчтэй холбоо хэсэгчлээд хийж байгаа гэдэгтэй одоо адилаар ингээд хийгээд явах нь зүйтэй гэдгийг л одоо дахин сануулахгүй бол манай дээвэр одоо 10 онд хийгдсэн дараагийн удаа хизээ хийгдэх вэ гэж асууж лавлж байгаа хүмүүс маш их байдаг. Тэгэхээр энийг бага хэмжээний юм байвал өөрснөө хөрөнгөө гаргаад хуримтлалаа үүсгээд тэгээ сөөгтөөгөө хамтраад ингээд хийхгүй бол энэ хувьчилна гэдэг маань төрийн нуруунд дээр байгаа ачааллыг л одоо иргэдэд өгч гин. Иргэдэд өөрсөнд нь байрыг өвчлаад тэдний одоо нөгөө худалддаг, зардаг, борлуулдаг, барьцаалдаг, барьцаан тавьдаг бүх эрхийг нэгэд өгсөн. Ганцхан одоо дээврээ засч чадахгүй байна гэдэг төрлөө ингээд хандаж суугаад иж болохгүй гэдгийг зүгээр сануулж цаашдаа сөөгтөөгөө хамтарч ажиллаараа гэдгийг бүр дахин давтаж хэлмээр. За баярлалаа танд. Орхон аймгийн хууль эрх зүйн хэлтсээс манай аймагт орон нутгийн болгон төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа зарим одоо ажил үйлчлэгэн дээр хяналт тавьж шалгалтыг хийж байгаа талаар мэдээ сурвалжлагыг хүргье. За Орхон аймгийн Баян өндөр сумын цагаан чулуут багийн энэхүү нутаг дэвсгэр дээр бол эко одоо хороолол барьж буй Монгол Дайван компани гүйцэтгэж байгаа энэхүү талбайд ирээд байна. Тэгэхээр энд бол өнөөдрийн байдлаар бол 45 одоо айлын хаусыг барьж ашиглалтанд оруулсан. За орон нутгатаа хийсэн гэрээгээр бол за 200 айлын хаусыг одоо барьж ашиглалтанд оруулахар гэж гэрээ байгуулж исэн бол за гэрээний явцад 168 болгож бас өөрчилсөн байгаамаа. За өнөөдрийн байдлаар 70 гаруй одоо ийм
байшингийн одоо хундаам цотгогдсон байдалтайгаар энд байна. За харин 45 айлын хаусыг бол барьж хүлээлгэж өгсөн байгаа. За тэгвэл энэ бол анх гэрээнд заагдсанаас одоо ердөө 40% гүйцэтгэлийг одоо хийж гүйцэтгэжээ гэсэн юм дүгнэлтийг бол гаргаад байгаа юм а. За мөн гаднах тогтчлт, сургууль, цэцэрлэг, за үйлчлэгээний төв барих ёстойч. За өнөөдрийн байдлаар одоо сууринч одоо энэхүү газар нутгт дээр бол байхгүй байна. За мөн одоо байшингийн суурай 30 сая төгрөг, за мөн инженерийн одоо шугамшилжээнд холбогдсон одоо энэхүү газраа бол иргэдэд одоо худалдах, өмчлөх одоо ийм бас хууль зөрчсөн үйлдэлүүдийг бас гаргасан байгаамаа. За мөн одоо энэхүү одоо газрыг бол төрийн банкны барьцаанд тавьсан гэх одоо ийм мэдээлэл байгаа. За тэгвэл Орхон аймаг одоо тус компаниас гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхийг шаардаж тиймээд мөн одоо гэрээ хэтэрсэн учраас гэрээний хугацаа хэтэрсэн учраас 4.5 тэрбум төгрөг одоо нэхэмжлэх одоо ийм эргцэн актаас өгсөх боломжтой болчиход байгаа. За энэ талаар бол өнгөрөх 7 хоногт Орхон аймгийн засаг даргын зөвлөлийн хурлын гишүүд бас авч хэлэлцсэн юм а. За тэгвэл яг энэ талаар өнөөдөр аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсийн дарга бас зарим худалдаа авах үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг хийхээ сацуу. За яг энэ эко баян өндөр төслийн талаар бол мэдээллийг хийсэн. Энэхүү мэдээллийг та бүхэнд хүргье. За баян өндөр хорооллын хувийн орон сууцны барилга угсралт нийт эзэмшлийн гудамж талбайн тогтчлтын ажлыг гүйцэтгэх гэрээ гэж энэ гэрээг байгуулсан. За Монгол аймаг компани эко хорооллын хэсэгчийн ерөнхий төлөвлөгөөгөөр батлагдсан 199 айлын орон сууцыг өөрийн хөрөнгөөр бол гүйцэтгэхээр төсөлд ингэж шалгарсан. За орон нутгийн зүгээс бол инженерийн дэд бүтц болон замын ажилд нийтдээ 3.9 тэрбум төгрөгийг зарцуулсан байдаг. За Монгол аймаг компани бол 199 айлын ерөнхий төлөвлөлтөд орон сууцны хорооллыг 168 айлын орон сууцны хороолол болж ингэж хот байгуулалтын тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн нэгдэх хэсэг заасныг бол зөрчсөн гэж үзэж байгаа. За энэхүү хороолол нь анх бол дундаж орлоготой. За зорилтод бүлгийнхэнд бас метр квадратын хувьд ч гэсэн одоо үн боломжийн одоо яг энэ ард харагдаж байгаа ажлын иймэрхүү хэмжээтэйгээр бас одоо бүтээн байгуулалт хийгдэхээр одоо эхэлсэн боловч за яг энэхүү бүтээн байгуулалтын явцад бол та бүхний харж байгаачлан одоо ийм тансаг зэрэглэлийн одоо ийм хаус хэлбэрт шилжиж одоо зорилго нь өөрчлөгдсөн байгаа юм. За мөн одоо хэмжээ нь одоо томсож за мөн одоо дундаж орлоготой иргэдийн хувьд бол худалдаа авах чадварт одоо бас нийцгүй ийм хэмжээнд хүрсэн. Энэ мэтчлэн одоо орон нутгаас одоо хийж хэрэгжүүлж байгаа одоо энэхүү төслүүдийг авсан компани байгууллагууд маань яг энэхүү төстөө бас одоо зорилгоосоо хазааж яг үр дүнгийн гарахгүй байх ийм одоо жишээнүүд бол байна. За тодруулж хэлэх юм бол 7 хороолол буюу их хадын цуваа одоо компани гүйцэтгэж байгаа энэхүү хороолол өнөөдрийн байдлаар нэг сургууль одоо ашиглалтанд орсон байх одоо ийм байдаг. За тэгвэл өнөөдөр бол энэхүү сургууль цэцэрлэгчгүй бас яахан тодорхойгүй хэмжээнд хүрээд байгаа. Тэгвэл яг энэхүү одоо энэ төслийн арга хэмжээнүүд дээр орон нутгийн хууль хяналтын байгууллага болоод одоо тодорхой холбогдох албаныхан бол шаардлагыг маш сайн тавьж бас үр дүнг одоо гаргаж байх нь чухал юм а гэдгийг энэ мэдээллээр дамжуулан хүргэж байна. За үүнтэй холбоотойгоор хууль хяналтын байгууллага шалгуулах ажил бол үргэлжлэн хийгдэнэ. Хуанлуу Антон компанид эзэмшүүлэхээр 3 жилийн хугацаатаар эзэмшүүлсэн 7 газрыг бол хүчингүй болгож ингэж шийдвэрлсэн. За үүний хүрээнд тухайн гэрээ хүчингүй болсонтой холбоотойгоор захирамж хүчингүй болсонтой холбоотойгоор 7 дугаар хорооллын орчны хог хаяглыг цэвэрлэх устгахад зарцуулсан 17.6 сая төгрөгийг Хуанлуу Антон компаниас гаргуулахаар 18 оны 2 сарын 22-ны өдөр Баянзүрх дүүргийн иргэний шүүхэд нэг хэмжил гаргасан байгаа. За 2 дахь гэрээний дүгнэлт бол Евро эко төслийн хэрэгжүүлэгч их хадын цуваа компанитай байгуулсан гэрээний хэрэгжилтийг дүгнэн орон нутагт орж ирэх одоо үр өгөөжийг нь бууруулсан. За тухайн одоо гүйцэтгэгч компаниас оруулах хөрөнгийн хэмжээг одоо багасгасан. Улсын төсөв бол орон нутгийн суурь хийгдэх ажлын хэмжээг нэмэгдүүлсэн гэдэг иймэрхүү нөхцөл байдлууд бол ажиглагддаг. Үүний дагуу бид бол тухайн 2018 оны 2 сарын 21-ний өдрийн 20 дугаартай гэрээг хүчингүй болгуулах талаар албан тоотыг их хадын цуваа компанид бол хөргүүлсэн. Оргил мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулгын зочноор Орхон аймгийн онцгой байдлын газрын дарга Хурандаа Ганбаатар оролцож байна. За танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр
Яг 3 дугаар сарын 29-нд бол газар хөдлөлтөй холбоотой гамшигаас хамгаалах урьдчилан сэргийлэх арга хэмжээ бас аймгийн хэмжээнд явагдана гэж байна. Энэ төрлийн мэдээлэл эхлэх. Ер нь энэ дэлхийн цаг уурын дулаарл тэгээд энэ шинжлэх ухааны ололт, уул уурхай, тэгээд байгаль цагаарын өөрчлөлттэй холбоотойгоор эрс одоо тийм байгалийн аюулт үзэгдэл гардаг болчихлоо шүү дээ, тийм ээ. За хамгийн ойрын жишээ гэтэл одоо Японы цунами байна 2011 оны. Тэгээд Хятадын Сичуан гэдэг энэ мужи байна, тийм ээ. Олон мянган хүн одоо амьд өргөцсөн. Тэгээд гайт байна одоо манайхаас алсан байлаа гэдэг. Тэгээд манай Монгол улсад ч гэсэн энэ газар хөдлөлтийн гамшиг болохгүй гэх одоо нөхцөл байхгүй. Тийм. Иймд ард иргэд маань энэ төрлийн гамшигын аюулыг ойлгодог. За мэдж дуулсан одоо тэр сургаар өөрсдөөсөө шалтгааллах бүхнийг бас гадралдаг, тийм ээ. Ийм л зүйл бэлэн байхын тулд Монгол улсын засгийн газраас 11 он шийдвэр гаргаад улс орон даяараа ард иргэдээр газар хөдлөлт гэсэн ийм дохиогоор гарч аюул болох одоо тэр эрслээс үрдсэн сэргийлж объектоосоо гарч аюулгүй байдалд одоо аюулгүй зай талбайд гарч ингэж одоо дасгал сургууль хийгээд 6 дахь жилдээ болж байна. Тэгээ энэ болвол жил бүрийн 3 дугаар сарын сүүлийн 7 хоногийн пүрэв гарагт 16 цагаас болдог. За энэ дасгал сургуулийг ер нь яагаад хийх ёстой юм бэ гэдэг зүйл ерөөсөө л бид энэ газар гэдэг чинь ингэ тодорхой ийм хугацаанд чичирхийл өгж хүнд мэдрэгдэж штэ. Тэгтэн л одоо энэ аюул болох ч байгаа маань гээл хүн аюулгүй зай талбай дээр л гарах. Энийг л одоо дадаж сурах ийм л одоо арга хэмжээ болно. Тэгээ энэ арга хэмжээг манай иргэд ч гэсэн тодорхой хэмжээнд ойлгосон байгаа. Аль болохоор энэ үндэ бүр итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. За энэ нэг ийм юм болдгийн тэгсэн тэгээд нэг өнгөрдгийн гэж л болохгүй. Ерөөсөө л одоо юмд тийм хизээч юмд одоо итгэл үнэмшилтэй манай зарим иргэдчийг сүрх юм шүү дээ. Яг болчих юм шиг гэж төсөөлөл асуудал танддаг. Тэгэхээр яг л тийм байдлаар их санаачлагтай иргэд байна оролцох хэрэгтэй. Яагаад эрдэнэ тат оролцох ёстой гэвэл бид одоо суурин өндөр одоо барилга байгууламжтай их хэмжээний одоо ийм объектуудаар хүрээлүүлсэн газар хөдлөлтийн гамшиг бол зөвхөн хөдлөөд тэгээ аюул болчлоо гэдэг юм биш шүү дээ. Араасаа олон тооны одоо гамшигын шинжүүдийг дагуулдаг. Энэ газар хөдлснөөр үнэхээр одоо манай айхтрын боллоо чинь гал төмөр гална энэ чинь тог цахилгаан тэгээ шатах тослох материал тэгээд одоо төвлөрсөн томоохон одоо гал төмөрт гарч магадaltaй одоо модын хийс бүтээстэй суурин газрууд энэ байна шүү дээ. За тэгээд халдварт өвчнүүд байна. Олон одоо сөрөг нөлөөт. Тийм учраас ийм юмд хамгийн түрүүнд өөрөө амьд эрүүл мэндэд хамгаалах эргэн тойрныхоо хүмүүс туслах тийм ээ. Ингээд л одоо сурчих хэрэгтэй байна гэж би телевиз үзэгчтэй бас уриалмаар байна. Тэгэхээр өнгөрсөн намар илүү хавар илүү манай Орхон аймагт за бусад аймагуудад бас газар хөдлөлтөй холбоотой чичирхээлэл мэдрэгдснээс болоод бас ард иргэд нэлээд цочирдсан байсан л да. Зарим нь бол мэдээгүй. За цаг уур орчны шинжилгээний газар онцгой байдлаас бол тодруулаад очиход яг энэ төрлийн одоо газар хөдлөлтийн өөрчлөлсөн одоо чичирхээлтийг мэдрэх ийм одоо баазан ч гэдэг манай аймагт байхгүй. Ер нь улсдаа нэг ганц хоёр хүн байдаг гэдэг гэж байгаа шүү дээ. Цаашдаа иймэрхүү бас тоног хөрөмжийг сайжруулах, урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах ийм тал дээр бас хэрэг анхаарч байна. Ер нь энэ газар хөдлөлтийг одоо дэлхийд ч гэсэн дэлхийн одоо энэ шинжлэх ухааны технологич урьдчилаад мэдчихдэг ийм багж бол одоогоор алга. Зүгээр газар хөдлөлийн одоо чичирхийлсэн дээр хэлбэрийг хүчийн хэлбэлзлийн одоо үнэлээд ямар хүч магниттай явуу гэдгийг нь бол ийм багж хэрэгсэл бол ашиглаж байна л да. За манай Монгол улсад хамгийн том судалгааны байгууллага нь бол одон орон судлалын төв. За аймагуудад бүсчилсэн байдаг. За манай аймгийн бүсчилсэн дээр судалгааны төв нь бол Булган аймгийн төв дээр шүү дээ. Газар хөдлөлийн одоо чичирхийллийг судалдаг. Тэн дээр одоо жил цаг хугацаа өдрөг яргаар нь бас англиад мэдээллийн санд оруулдаг. Манай аймгийн хувьд бол өнгөрсөн 12 дугаар сард бол тийм чичирхийл мэдгдсэн шүү дээ. Тий. Тэгээд яг унтлага одоо шөнийн цаг байсан. Манай онцгой байдлын байгууллагад бол нэг л иргэн лавлж ирсэн. Энэ сая газар хөдлөж юу яач юу ч үгүй.
Тэгэхээр онцгой байдлын байгуулагч ч одоо тэрийг судлаад мэдээд хүү газар хөдлөгч өгнө гэж мэддэхдээ одоо тийм болцоо байхгүй. Гинт одоо ингэж орж иж байгаа аюулыг бид одоо тэр хүнд мэдэгдэж байгаа процессын гадарлангуут л хамгийн түрүүнд ламнаас эрүүл мэндэ хамгаалах бусад одоо орчныхоо хөмсүүдэд дэмжлэг үзүүлээд мэдүүлээд ингээд гарч зөв гарч сурах тийм ээ. Аюултай объектоос одоо аюулгүй зам талбай гарц дээр зөв гарах одоо энэ л дадлага байна. Тэгэхээр өнгөрсөн онд яг манай аймагт мэдрэгдсэн одоо газар хөдлөлтийн одоо улмаас чичирхийлэл яг хэрэг мэдрэгдсэн юм болов уу? Тэр бол 2.2 магнут гэсэн. Тийм Булган аймагаас маргааш байгаа юу? Тэрнээс өөр одоо чичирхийлэл мэдрэгдсэн юм. Одоохонд бол байхгүй байгаа. Ер нь бол 2009 онд бас манад мэдрэгдчихсэн. Өглөө 9 цагийн алдад бол энэ өндөр 9 давхрын одоо суудсан дамдад иргэд бол бүгд мэдсэн. Ерөнхийдөө тийм гэмгүү тийм жижигхэл явагдаад өнгөрсөн. Тэгэхээр одоо аймаг орон нутагт шинээр баригдаж байгаа барилга байгууламжууд байгаа мэдээж газар хөдлөлтийн тодорхой хэмжээний чичирхийллийг бас даах чадвартай байх хэрэгтэй. Яг манай аймгийн хэмжээнд хэд хүртэлх газар хөдлөлтийн чичирхийллийг бас даах чадвартай юм бэ? Манайх бол газар хөдлөлийн эрсдэлтэй бүсэд ордог. Эрдэнэ тат ер нь одоо энэ орчин бүс нутаг. Хамгийн сүүлд айхтар тэр газар хөдлсөн сорив, уул тэмдэг шинж нь бол 1967 оны Булган аймгийн Могд сумын одоо газар хөдлөлтийн бол ингэж үздэг бүс нутагтай. Яагаад гэвэл зэрэг тэр бол хэрвзээ Эрдэнэ тат тухайн үед байгуулагдсан байх юм бол одоо тодорхой тооны одоо гэмтэл хохирол гарах ийм айхтар нөхцөлтэй. Могд сумын тэр газар хөдлөлтийн голомт болсон газар бол газрын гадаргууд хагарал үүссэн юм сорив тэмдэг одоо байдаг шүү дээ. Газар хөдлөлтийн манай аймгийн хувьд бол орон сууцны барилга маань 7-8 баалын газар хөдлөлтөд төсвөртэй гэдэл техник үзүүлэлтээр орж ирээд ингээ баригдчихж байгаа. Тэгээ яг энийг одоо практикт үнэн болжээ, зөв болжээ, сайн болжээ гэх одоо тийм шалгуур бол алга шүү дээ. Зураг нь тэгж орж ирсэн. Тэгээд тэр зургаараа баригдад дуустдаг. Тэгээд улсын онцгой комиссны хүлээж авдаг. Тэр одоо тэр 7-8 баалын газар хөдлөлтөнд тестчүүлдэх юм уу үлдэхгүй юм уу гэдэг нь бол бас л байгалийн шалгуур шүү дээ. Японд бол хамгийн дээдэлтэй бол Японч байнга газар хөдлөдөг тийм ээ. Тэгэхээр Японд бол хамгийн дээдэлтэй 8 баалын газар хөдлөлтийг төсвөрлөнө гэсэн тийм барилгатай л байдаг гэж байгаа. Манайх бол одоо Япон шиг тийм туршлагачаагүй мөртлөө 7-8 баалын газар хөдлөлтөнд төсвөртэй гэсэн л одоо барилгын зургаар л энэ объектууд нь боссон байна. Тэгэхээр яг 3 дугаар сарын 29-нд буюу энэ пүрэв гарагт одоо яг газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх сургуульд болно гэж яг аж ахуйн нэгж байгууллага иргэдэд юу гэж одоо хэдэн цагт уу тийм? Энэ бол 3 дугаар сарын 29 буюу энэ 7 хоногийн пүрэв гаригийн 16 цагт. За ийм төрлийн гамшиг газар хөдлөлтөөс болоод улс орон за одоо бусад одоо айхтар ийм зовлон гардаг гэдэг бол манай иргэд байнга мэдж байгаа. Одоо мэдээллийн ийм нээлттэй сувгаар бол өдөр тутмын баргийн мэдээлэл авч байгаа. Тэгэхээр энэ аюултай үзэгдлээс бие хүн үрдсэн сэргийлэх юм байна. Би өөрөө одоо амнаас эрүүл мэндэ хамгаалж гэр бүлээ хамгаална. Тийм учраас ийм төрлийн үйл ажиллагаанд манай иргэд одоо дасаж сурах хэрэгтэй, суралцах хэрэгтэй. Тэгээ энэ улс орноос зохион байгуулж байгаа, төрөөс зохион байгуулж байгаа, орон нутгаас зохион байгуулж байгаа, чиглэлийн одоо манай байгууллагаас зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагаанд маш их тийм итгэл үнэмшилтэй орж үйл ажиллагаагийн маань дэмжиж тэгээ өөртөө зүгээр ингээд гарчаад орлоо гэж ингэж ойлгох биш. Яг л одоо бодит юм шиг л ингэж итгэл үнэмшилтэй ингэж идэвхтэй хандаасаа л гэж хүсэж байна. Яг энэ дууд дохио хэлбэрээр гарна шүү дээ. Тэгэхээр яг хэд хэдэн цагтайгаа бол яг та энэ дэлгэрэнгүй мэдээллийг бол яг пүрэв гаргийн 16 цагт 00 минутанд. Аймгийн хэмжээнд бол 12 ийм байршил дээр дууд дохио байгаа. Тэгээ тэр маань сонсогдохгүй нас учир дутагдaltaа шүү дээ. За тухайн өдрийн салхи шуурга, техникийн дуу чимээ, замын хөдөлгөөний нягтлаас бас хамаардаг. Аль болохоор энэ дууд дохиолоо нэмэгдүүлэх гээд аймаг ажиллаж байна. Бас одоо бүрэн автоматжаагүй. Зүгээр дууд дохио дуурна. Тээврийн хэрэгслүүд одоо дохио сигналаа бас дуургана. Үйлдвэрийн янлангууд дуурна. Одоо тэгээд
цагийн одоо товлж хэлж байгаа учраас 16 цаг 00 минутанд хүн би одоо ийм эрэхтэй, үүрэгтэй үүргээ биелүүлээ. Энэ одоо газар хөдлөлийн гамшигаас өөрийгөө болон бусдыг гэр бүлийнхнийг авран хамгаалъя гэж л ингэж ажиллах хэрэгтэй. За баярлалаа үзэгчдээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн тодруулах ярилцлагыг за эрх пүрэв гарагт болох газар хөдлөлтийн гамшигаас урьдчилан сэргийлэх энэхүү сургалт мэдээлэлтэй холбоотойгоор онцгой байдлын газрын дарга Хурандаа Ганбаатар мэдээлэл хэлээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн мэдээллийн хөтөлбөр за энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шур хориг нүрэтагаар хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчдээ.